Намсрын банзрагчийн зохиол 40-од оны жавар 17 дугаар хэсэг. Цэрмэн хичээлээ давтах гэсэн боловч сэтгэл нь нэг л тогтвор алдан үүмрээд болдоггүй. Базартаа уулзаж санаж бодсон үгээ хэлснээ маргааш оройн дорж ажилласаа ирэхдээ манай базар яасныг бүү мэд. Ажил дээр гинэ тухайн алдаад эмнэлэгт аваачиж хэвтүүллээ. Ухаан чороогүй халуун ихтэй байна гэж эмчин хэллээ гэснэн Цэрмаа гэхэд сандрагчээ. Цэрмаа ийм үг сонсоод базрын хэлсэн үгийг санаж арай амиа хорлох гэсэн биш үстэй гэсэн аимшигт бодол тархинд нь зурс хийжээ. Тэгээд дорж хант хоёрт хэлэлгүй эмнэлэг дээр очиж тасгийн эмчтэй нуулзвал базар ухаан ороогүй халуун ихтэй зүрхний зохилтон тун сулхан байгаа. Одоохондоо гадны хүн уулзуулахгүй гэсэн ажээ. Цэрмаа түүнийг өөрөөсөө болж өвчин олсон биш байгаа гэж сэтгэл зовоод тийхүү эмнэлэг дээр эргэж тойрохоор очисон боловч уулзаж чадаагүй юм. Харин өнөө өглөө эмнэлэг дээр очиход базар ухаан орж халуун буурсан гэж сонсоод айж төгсөх нь баг болж шалгалтаа өгчгөөд өдөөс хойш эмнэлэг дээр ирвэл эмчин түүнийг базрын авгаа гэж бодсон бололтой уулзахыг зөвшөөрчээ. Цэрмаа сэтгэлэн төгссээр тасагт нь орвол тэнд хэвтэж байгаа хэдэн хүний дотроос хамгийн түрүү нэг хүн хөлийн чимээнээр өндөж харсан нь базар байлаа. Цэрмаа зог тусаад харвал базрын царай цаас шиг цайж санхин нүд нь хонхон цагиргалжээ. 2 өдрийн дотор ингэтлэн дортох гэж байх уу гэхээс Цэрмаа айх өрөвдөх хослон орны дэргэд очиод "За, яаж байна?" гэж аяархан асуувал базар гөлийж хөдөлгөөнгүй шахан болсон нүдээр өөдөөс нь харснаа. "Яах вэ хөө? Ачтай сайн эмч нарын авралаар амь торгооч байна" гэж дорой дуугаар хэлв. Цэрмаа хэрхэх учраа олохгүй юу ярихаач мэдэхгүй димээл харна. Тэр хоёр юугаач ярих вэ? Цэрмаа яагаад өвдөг гэж асуулт тань биш. Ямар өвчин болох нь тодорхой мэддэхгүй байна. Төр зургийн хямрал шиг байна. Гэсэн чи сайн шинжлэн байж онж тогтно гэж эмчин сая уулзахтаа хэлснийг Цэрмаа санаж байлаа. "Чамайг хараад би их хөнгөрөх шиг боллоо" гэж базар хамт байгаа хүмүүстэй дуулдахааргүй аяархан хэлв. Цэрмаа ганц удаач гисэн баярлуулъя гэж санаад "Базар минь би ягамнач вэ? Элдвээ юм бодож сэтгэлээ өмөрүүлснэ хэрэггүй. Халахын голд мөндөр адил асгарсан суман доороос амьд гарсан дайчин ир энэ зэргийн өвчнийг дааж гаралгүй яхав. Юу хэрэгтэй байна? Би эргэж тойрч байна" гэд тухайг нь аяархан хэлв. Базрын гөлийсэн нүдэнд баярлсан шинж гялс хийх шиг болж муухан инээмсэглсэн нь хүнд өвчнийг тэсвэрлэн гарч чадах нь гэдгийг Цэрмаа эмчийн совингоор сайн мэдэв. Одоо алцахгүй гэж бодоод "За би явъя та. Эмч удаж болохгүй гэсэн" гэхэд базар гарыг нь аяархан илээд хүнжлөөрөө цээжэн оров. Цэрмаа эмнэлгээс шуутхан гарч гэртээ ирээд хоол ундаа хийж идээд хүүгэн унтуулчаад шалгалтанд бэлтгэх санаатай суусан боловч базрын сонхгор шаналгаатай царай түүний хэлж ярьж байсан санагдаад ёр болдгүй. "Хачи юм аа. Хайр дурлалаас болж өвчин олно гэж байж болох уу? Сэтгэл мэдрэлийн өвчин туснуу гэхээс ухаан алдаж халуурна гэж баймааргүй юм" гэсэн ч халуурч ухаан алдсан нь сэтгэл мэдрэлтэй холбоогүй гэж би баталж чадахгүй. Өвчин яаж ч эхэлж мэднэ. Ямар ч гэсэн мэдрэлтэй холбоотой зайлшгүй. Энэ чинь сэтгэл санааны юм уу? Биеийн ямар нэгэн хүчтэй хямрал харшил байж магадгүй гэсэн. Үнэхээр сэтгэл нь ямар ч үүмрээд өвдвөө. Ямар нэгэн арга зэл гаргаад өвдсөн гэхэд ухаан алдаж учиргүй халууран эмч нарыг хуурч мэхэлж чадна гэж юу? Амиа хорлох гэж хор улсын биш байгаа. Золгүй дурлалаас болж амиа гэхийг оролцсон байж мэдэх юм. Тиймэрхүү үг зохиолгаад царай зүснэ хачин эвгүй болоод явсан шүү. Надад чин сэтгэлээсээ дурлсан гэмгүй нэгэн хүнийг өрөвдөхгүй хатуу сэтгэл гарган алах төхвөө. Түүнийг өрөвдөж зөөлөн сэтгэл гаргаж хайр сэтгэлээ өгөхөд мөн ч хэцүү санагдах юм. Тэр хүн ухаангүй дурлсан байлаа гэхэд би түүн шиг дурлаж чадахгүй бол яах юм?
Янаг амраг сэтгэл гэдэг нэг талаас байж болдгоо байх. Харилцан дурлаж, хайр сэтгэлтэй болж, бие бие хайрлан инхрийлж байж, жинхэнэ хайр сэтгэлтэй болдог бизээ. Түүнээс биш. Нэг нь дурлаад, нэг нь дургуйцаад юм уу хүчээр тулгаж болохгүй шүү дээ. Түүний аяыг харж хандлан суучгаад сэтгэл минь дундуур дөлмөг байвал жаргах нь байтугай хоёр биетэй зовлон хураана. Энэ талаас нь сайн ярьж ойлгуулах хэрэгтэй. Ийм юмыг ухаарахгүй юмсан. Би ямал бол нас барсан нөхөртөө үнэнч байна гэж тангараг тавьсан гэд байдаг. Гэсэн ч тэр тангаргаан эвдсэн. Түүнийг бацар сайн мэдж байгаа. Тэгэхээр хайр сэтгэлгүй гэдгээл шууд хэлье. Би энэ хүнтэй ханилдаг юм а гэхэд хайр сэтгэлээр биш, аргагүй амьдралын байдлаас болж ханилсан болох гээд байгаа юм. Бацарч яхав сансандаа хүрдэг юм а гэхэд би сэтгэлгүй хүнтэй нийлээд нэг насаар зовно. Цэрмаа ингэж бодоод сэтгэлийн өмрлөө үлдэн зайлуулж хичээлийн давтах юмсан гэж санаад намаа уншлаа. Гэтэл хялсан юм шиг гэрэл унтарч таг харанхуй болчихов. Гэрэл инхүү унтархаар нэг хэсэгтээ асахгүй болдог тул гэрэл асхыг хүлээж дэмий сууж байхаар унтах санаатай орондоо орлоо. Унтах гээд нүдэ ансан боловч нойр нь мөд хүрхшин жалга. Төөний сэтгэл санаанд базрын өвчлсөн нь хүчтэй нөлөөлсөн бололтой. Наас цааш хөрөвөн үе санаа алдаж бодохгүй юм гэж байхгүй болов. Нас барсан нөхрөөч дурсан бодож нулимс унгаа. Түүнээс хойш амьдралаа бодож үзв. Ийхүү унт чадахгүй сэрвэлзэж байтал шүн дундын нэг цагийн яндан дуугарлаа. Ханд одоохон ирнэ. Түүнтэйгээ ярих юмсан гэж бодоод босож лавэрч хад хувцслоо. Хандыг шөнийн ээлжнээс ирэхэд голцоо цэрмаа босож хашаа хаалгаан тайлж өгдөг юм. Заримдаа дорж юм уу цэрмаагийн аав ээжийн аль нэг нь халуун хэвтрээсээ босдог байлаа. Ханд тэднийг шөнө бүр ингэж нойр алдуулж байгаадаа зовж захаас нэг далд цоож олж иржээ. Тэр цоожийг хийснээс хойш хэн нь санаа амрав. Шөнө орой ирэх хинч гисэн түлхүүрэн аваад явна. Тэр цоожийг гадна дотор хоёр талаас нь онгойлгож болдог ажээ. Ханд шинэ ээлжнээс ирэхдээ одоо санаа амар ирэх болжээ. Нэг ээлжинд цуг явдаг мягмарын гэр арын гудамжинд байдгийг ханд мэдснээс хойш түүгээр хөргөлөх болсон юм. Мягмарч хандыг хөргөж ирэх дуртай боллоо. Унтарсан гэрэл часч гэр дүүрэн мэлсхийн гял болов. Цэрмаа хандыг эрхийг хүлээн хичээлээ уншлаа. Харин түрүүчийн шиг сэтгэл нь уйлдсан догдолсонгүй. Хашааны хаалгач ахран жижигхэн хонхон жингэнхээр цэрмаа уншиж байгаа номноос нь толгоогоо өндийлгэв. Хандын хөлийн чимээ гарч гэрийн хаалганд дуугарсан хойно цэрмаа түүнтэй уулзахыг бодон тэднийд орлоо. Ханд гайхан харснаа. Чи унтаагүй байгаа мó гэвэл цэрмаа явган сандалд сууж хичээлээ давтаж суутал гэрэл унтарчихлаа. Тэгэхэр нь унтах санаатай хэвдсэн ч нойр хөрсөнгүй. Ашгүй гэрэл ирэхээр босож жаал юм уншлаа. Нөгөөдөр нэг шалгалтаа өгнө. Түүнийг давчихвал арах биетэй гэлээ. Ханд хүйтэнцээ авуучгаад түүнийг ямар нэг юм ярих нь гэж тааварлан өөдөөс нь харлаа. Чи манад орж хоол идэхгүй юм уу? Чансан мах би юмсан. Харин хөрч царцсан л байх гэж цэрмаа хэлбэл зүгээр орой ажилд орохоос өмнө ажилчдын гаансанд хоол идсэн гэж ханд хариулв. Дорж ирээгүй байна уу? Алгал байна. Өнөөс нь бараг ирэхгүй байх гэж орой ярьж байсан. Хурал зөвлөгөөн хийж дараа нь өнгөрсөн жилийн тайлан гаргах юм гин мөн их ажилтай газар юм а. Тийм юм а. Хэл амч тасардгүй зовлонтой ажил бололтой. Хэдэн тэрэг нь үргэлж эвдэрч суучгаад заримдаа хойноос нь явах юм. Цэрмаа чимээ чагнасан аятай чихээ далжилгын шанаагаан тулд сууснаа хоолоогоо засаад. Ханда чамд нэг юм хэлэх гэсэн юм. 2 хоногийн өмнө өнөө базар надтай уулзаад гэснэ. Доошоо харж үгээ тасалчихв. Тэгээд надтай ханилахгүй бол үх нь хатна гэд айлгад байсан юм. Тэгсэн чинь гинэ тухайн алдаж эмнэлэгт хэвдсэн байна. Чамаас болж өвдсөн юм уу? Магадгүй.
Би эмнэлэг дээр очиж уулзсан. Эмчтэй ч уулзлаа. Ухаан орж халуун нь буурсан ч гэсэн биеийн таарахгүй байна. Ямар сони юм өөрийгөө хорлох гэсэн биш биз? Ямар нэгэн шарах сор байхгүй гин. Гэхдээ хор уусан биш байхаа гэж бодогдох юм. Тэгвэл хороо хүчтэй найруулаагүй зөвхөн ухаан алтгаар л тааруулсан байх нэ. Цэрмаа иймэг сонсоод давхин цожиж нээрээ тэгсэн байх шүү. Үхий гэж ботсон бол хэнд ч халбалгүй нам болох байсан. Намайг айлган сандрагж түүгээрээ далбимдуулан эрхэндээ оруулах гэж хороо багвуулсан юм уу? Сулхан найруулсан байж болох юм. Тэгээд ажил дээрээ ухаан алтгаар дорж тэр тухай надад хэлнэ гэж бүх юмыг сайн бодож тааруулсан байх нэ. Гэж гинэт бодоод түүнийг өрөвдөн хайрлаж байсан өрөвчгөн сэтгэл нь нисэн одох мэт алга болчихов. Ханд ямар ч талаараа өөрөөс нь илүү ухаантай болоод хорны талаар тэгж ботсон байна гэхээс түүнийг бахархан харж нээрээ хороо баг тунгаар найруулж намайг айлгах гэсэн байж мэдх юм гэлээ. Ханд бодол болж байснаа. Магадгүй үнэхэр чамд хайртай. Тэгээд тэр нь бүтэхгүй болохыг мэдэж түүнээсээ болж амьд явахыг хүсээгүй амиа хорлоо гэж бодсон бол нэг мөсөн зүйлд басан шүү дээ. Залтай амьтан болохоор биедээ ямар ч хоргүй зөвхөн төр зүрийн ухааныг хямруулан хүний нүд хуурч чадах тийм юм уусан байж болно. Хорн гарч гүйцэхээр аяндаа ухаан орж халуунд буурсан бизээ. Гэвч энэ бол зөвхөн миний таамаг юм. Үнэхээр өвчин олсон чинь билүү бүү мэдтэй. Чи тэгэд яа гэж бодож байна гэж асуулаа. Яах ч учраа олгоо байцгаад чамтай зөвлөг гэсэн юм. Тэр хүнч надаас салахгүй яадгийн бэлээ. Түүний аяыг дагах нэг хэцүү, дагахгүй гих бас хэцүү байна. Жохомтой чи түнд сэтгэлтэй юм уу да? Мэдэхгүй юм аа. Хайртайч гэхэд хаашаа юм. Нэг л итгэл муухан санагдах юм. Сэтгэл санаанд чинь бүрэн нээлж тохирохгүй байгаа юм бол хожмол завна. Харин тийм ээ. Тэр хүн хэдэн жил цөхрөлтгүй гуйж нойтон хамуу шиг салахгүй байна. Чи нүүр өгöd байдаг биз? Төс тас гэсэн хариу өгөл дөө. Харин тийм хариу өгöd ийм юм болчихлоо. Цаадах чинь үнэндээ чамайг айлгаж эрхэндээ оруулах муу санаа өвөрлөн хор уусан бол чиний эргэж очдог бороо байсан юм. Тэр чигээр нь мартчихгүй те. Уйхан сэтгэлтэй ч хүү юм та. Би нэг эргвэл хэзээч яасан ч эргэхгүй шүү. Би хатуу сэтгэл гаргаж чадахгүй өөрийгөө ч хүнийг ч зовооч байгаа юм. Хайр сэтгэлгүй юм бол албаар ханилан суултаа нь биш. Чи ингэж эргэж мөнгөнөж байхаар одоохон шийд. Нэг бол түүнтэй ханилан суу. Үгүй бол тас мартаад холдож хөн дээр. Чамайг нөхрөөсөө хойш яаран хүнтэй суусны хэрэггүй гэж боддог байсан. Чи ч өөрөө нэг насаар ганцаар явна гэсэн шүү дээ. Олон жил өнгөрөх тусам чи бид хоёрын энэ бодол таарч тохирохгүй юм байна. Харин одоо бол чамаага хань ижилтэй болоосоо гэж хүсэх боллоо. Гэхдээ ямар хүн түшгэ сайн сонгож аваарай гэдгээ дахин хэлэх байна. Тэр хүн надад нэг насны хань болж чадахгүй вэзээ. Тэгж бодож байгаа бол бүрчдэм юм. Шийдэж чадахгүй гуйваад байхын хэрэггүй. Заримдаа түүнийг өрөвдөх юм. Битгий эргэлз эрсгэн байхан дээр эр хүнийг итгэхээр эрхий хуруугаа итэг гэж үг биш үү те. Чинийхээ үгэнд орж эрсгэн байхыг бодъё. Одоо дахиад түүнийг эргэж очихчгүй. Тэр чигээр нь орхино. Ханд үл мэдхэн инэм хийлж цэрмад ойртон суугаад толгоогоо мөрөнд нь хүргэн хөрх юм юм бүхний хүний үгээр хийж болохгүй шүү дээ. Түүнийг эмнэлэгт хэвтэж байхад эргэж очихгүй гэдэг чинь бас буруу. Гэхээр нь цэрмаа эргэлдсэн янзтай харлаа. Та хоёр чинь хайр сэтгэлийн ямар ч холбоогүй юм а гэхэд дайны талбарт мөр зэрэгцэн тулдаж явсан цэргийн ус шүү дээ. Тийм болохоор эргэж таарч байх нь зөв. Биеийн сайжирч идэгсэн хойно эрс шийттэй үгээ хэлнэ биз гэж ханд хэлв. Цэрмаа иймэг сонсоод учрыг нь олж ядсан байсан юмдаа шийттэй хариу олсондоо баярлаж байлаа. Өдийн завсарлага бол ханд сөр машинаа зогсоотол
Норжмоо хоолнд орё гэж дуудаж байна. Тэр хоёр хөдөлгцэн явсаар ажилчдын гаанзанд ороход уур манан хадаж тэнд байгаа хүмүүс бараг харагдахгүй байлаа. Харгуурл ялзарч муудсан байцааны ихүүн ялан үнэр ханхалахад хандын ой гутсан боловч өөр идэх хоол байхгүйгээс хойш яа гэх үү гэж бодлоо. Ажилчдын гаанз энэ өвлийн турш хөлдөж муудсан байцаа харгуурлаар хоол хийж байгаа юм. Хоолны газрын хэрэгцээнд авсан төмсөн хөлдөөж эдгийн аргагүй болгоод хайсан юм гин. Тэгээд л энэ мө байцаанаас өөр ногоогүй юм байх гэсэн яриа байсан нь үнэн бололтой. Хан дуулаас ногоонд төдий дуртай биш, ялангуяа байцаанд бол бүрч дургүй. Ганцны хоол идэхгүй гэвэл шинөөс нааш гэрэн бараа харахгүй, гэртээ очлооч гэсэн хоол унд нь тийм элбэг дэлбэг бос ховор зэвэрхэн байлаа. Хүйтэрч мах хөлдөх үед захаас авсан үнэний маха өөр холцгүй болохоор бүхлээр нь чанаж ицсээр өвөл дуусах яхаач үгүй байхад хоолгүй болоход хүрчээ. Бас цэрмаа оюутан болцоход мөн төгөргөөр дутуу долимгхан байх учраа түүнийг харж үзэх хэрэгтэй. Тийм болохоор дорж хант хоёр махнаасаа аль болохоор илүүчлэн өгнө. Цэрмад мах өгөхөд сэтгэл нь зовж заримдаа авахгүй гэж шууд татгалзсан. Ханд түүний саналыг асуухаан байж байс хийгээд гэрт нь хэсэг босог мах оруулж тавина. Норжмоо хандыг байцаатай хоолнд дургүйг мэдээд харгуурлаар хийсэн шүлтэй хоол авах санаатай олон хүний хойно зогсож байхад царайлаг бүсгүчүүл сайтан хайдаг хэдэн хархуу хоол авч өгөх гэж өрсөлдсөн боловч нэг ээлжийн бадарч мягмар хоёр тэднээс өрсөн хоол авчихад хоёр бүсгүйг дуудав. Норжмоог явах гэтэл ханд ханцуунаас ногцрон яах юм бэ? Хоёулаа хоол авч идий гэвэл Норжмоо жуумалцсан инээж би тавчих гэсэн биш. Энэ харцвал хүүхэн харахаараа нүдэж ухаж өгөхөөс буцахгүй шүү гэж шивгнээд гараас нь хөтлөн бадарч мягмар хоёрын сууж байгаа ширээний дэргэд ирлээ. Хос цагаан хум минь хоол идэж хайрл гэж бадарч марзгнав. Чи ийм л хоолоор дайлан да гэд Норжмоо халбах шүүрэн авч бадарчин хажууд суулаа. Ханд түүнтэй зэрэгцэн сууж харгууралтай хоол руу харснаа. Чи юун түүнийг дандаа дайрч давшилж байдаг юм? Сайн санаагаар хоол авч өгч байхад гэвэл чамд сая хэлсэн шүү дээ. Этнос чинь нэрэн нүдэ авахад үг гэвэл заа гэх улс байгаа юм гэж Норжмоо тас намжирдаад хоолоо идэв. Бадарч инээд алдан чи миний нүдийг ухаж идвэл санаа намрах байх та гэлээ. Норжмоо бусдаас ичиж зовлгүй тажигн тал инээж чи нэрийн нүдэ авахч өгөхөөс буцахгүй зөрөгтэй ярих хаа. Мосан шалдан банд нар аман дээрээ юу ч гэж шалчин. Ачир дээрээ бол нүдэ авах байтугай харамхан шин хөргөж өгөхөөс ухаан алддаг шүү дээ гэв. Бадарч гомдсон бололтой хөргөж өгөө ихэр ч өөрөө маяглаад гүгээд явчихдаг бидтэй гэж үннээсэн хэлв. Норжмоо инэв хийлэн чамар хөргөснөөс сүдрээр хань хийгээд явсан дээр байхаа гэв. Бадарч Норжмоо хоёр инхүү бие үгээр үдцэдэн байж хоолон идэв. Тэр хоёрыг инхүү тоглоом шоглоом болоход мягмар ганц ч үг дуугарлгүй царайгаа улаалган тонгоож хоолоо идэх зур нүдний булангаар хандыг харна. Бадарч тавгныхаа буланд бүдүүн хэрцэн гурил ялгаад энэ харгуурл хоолоо хагалчих гээд мөнчиш хэрвэн ид шүү. Орос улс өөр гурил хийж дийлхэн байж дэ чааваас та. Ханд хоолоо халбагдхан болж энэ дайнд ажны хэцүү үед хар борч гэсэн идэж уух юмар биднийгээ таслахгүй л байгаа юм. Хар гурил нь олдгоо байвал юугаараа голзогох болж байна. Гэхэд бадарч тамшаалан ийм юмар голзогоохч гэж дэ гिचв. Норжмоо түүнийг үгээр яаж дайрыг гэж бодсон бололтой тавхтай хоол руу өнгийн харж энэ хар гурил Баян Бадарчийн ходоодыг сүйтгэж мэднэ чи минь битгий идэж бай гэлээ. Бадарч түүнд тал алдахгүй хичээн нээр ходоод гэдсэнд халгаатай ид шүү. Өөр идэх юм олдохгүй болохоор турж өгөлтэй нь биш идэхээс яхавтай гэд өнөөх ялгаж орхисон гурилаа халбгаараа эргүүлж тойруулан харснаа. Ядахтаа энэ гурилаа нэмгэн элдэж нарийнхан хэрчиж болдгүй юм байх та. Гуанзныхан гэж санаа амруулс байх юм гэлээ. Түүний үгэнд хинч хариулсангүй. Бадарчаас бусдын тавхтайгаа хоосолчихв. Мягмар ширээн дээр байгаа аяг тавг халбах сэрэг хамж аваад явчихв. Ханд түүний хойноос харж сонин хүн шүү гэж бодлоо. Ханд ноднонгоос хойш шөнийн ээлжнээс буухтаа мягмараар хөргүүлэх болсон бөгөөд цуг явахтаа ганц ч үг дуурахгүй юмасаа бол хагас дутуу хариулахаас сайшгүй. Зам зууртаа санаархаж оролцсон удаа байхгүй тул
түүнийг маш томоотой, бүрэг зантай хүн гэж бодох болжээ. Мягмар хүнтэй ярьж хөөрөхгүй мөртөө нөхдөөсөө жожигрон ганцаараа яваад байхгүй. Хаа олон хүн байна тэнд байж бодол болсон нүдээр харж тэдний яриаг анхааралтай чагнан хаяа муухан инээмсэглэнэ. Түүнийг дуугаргах гэж нөхд нь тоглоом наадам хийж алиа марзан үг хэлбэл хүүхэд адил ичин улааж бошоохон холдно. Мягмар одоо ултал гэрлэж бараалаагүй бөгөөд ээж дүү нарын хамт амьдардгийг ханд мэднэ. Нэг шин хөргөлж явахдаа асууж шалгаан байж тэр тухай мэдсэн бэлээ. Мягмар угаалгахаар авч явсан аяг тавга нэг цонхоор өгчгөөд ирэхэд хамт хоололсон нөхд нь ширээний араас босож гадаа гарцгаав. Хоёр хөхөн ажилуудаа явхад Бадарч Мягмар хоёр бараа засгийн явж байснаа хоцорлоо. Ханд эргэн харснаа "Наржмаа минь, чи энэ Бадарчтай ханилмаар юм. Алийн балгун ганцаар явах юм? Энэ хар хүү чамд нэрэ нүдээ ч ухаж өгөхөөс буцахгүй байх шүү. Мөн чи хөөцөлдөх юм?" гэвэл хоосон ам холхинд гутал ийм уусаа ямаар юу хийх юм? Харин харцуулын хорхойг хүргэж хооронд нь мөргөлдөөл шуугилж байх нь их инээдтэй. Жишээ нь энэ Бадарчид нүүр өхөр сүйд болж өхөл алдна. Тэгэхээр нь өөр залууд сайн юм шиг байхаар шээс алдах төгтг юм гэж Наржмаа ярьлаа. Хүнээр тэгэд тоглож байхын хэрэг юу? Өдөө насандаа төлөвшин томоочмоор юм гэж ханд сургамжлах маягтай хэлбэл Наржмаа жигжиг инээж "Сургаал айлцсан ихч таньдаг ялаалаа. Энэ харцуулаар би тоглож байгаа юм биш. Харин өөрсдөө л тоглож байгаа юм. Ийм нусгай банд нартай суух гэж юу? Хол байна аа" гэв. "Тийм юм бол эдэнд царай өгч сэтгэлийг нь өмөлхийн хэрэггүй" гэж ханд хэлэхэд Наржмаа ойр хав хүн байна уу гэсэн бололтой ийш тийшээ холболцон харснаа. "Залуу наснда инээч шууг нь тоглож наадаж явах нь жаргал юм шүү. Чам шиг ганцхан эрийн бөхс тэрчгээд" гэхэд ханд туйлгүй ичиж "Наадамаа хүнд уулах битээ" гэхэд Наржмаа түүний хүзүүгээр тэрэн толгоогоо нийлүүлээд "Ичиж орхивөө" гэв. Ханд түүний гарыг тавиулан "Эрийн бололцсон гэдэг чинь амьдралын чам. Нэгэнтэл харин нөхөртэй болчихвол өөр бусдыг шохоорхон сэтгэл хуваагдах юм бол завхаарч задгаарна гэсэн үг. Амьдралаар тоглож болдгүй юм" гэсэн. Наржмаа ер тоосон шинжгүй. "Чи юм бол амьдрал гээд бах юм. Амьдрал гэдэг чинь тэгээд юу юм? Ганц олдсон залуу наснда санснараа жарган цэнгэж явах нь амьдрал биш гэж юу? Нэг юмтаа суучхаар түүний баал болно. Тэгээд хүүхэд сувуулна. Тэр үед өөр залуутай үерхэн тоглож наадах инээж шуугж явбал чиний саяхан хэлсэн шиг завхаарч задгаарна гэдг нь болно. Бас нөгөө хар юм нь хардаж загнаад амар заяа үзүүлэхгүй. Чамайг харахад эр нөхөр өр хүүхэд гэр орны ажилгээд ганц удаач үеийн нөхдөдөө наригж дэргэх завгүй амтал байх юм. Чиний яриад байгаа сайхан амьдрал гэдэг нь тэр байх л та. Надад бол тиймний талаар санаа зовох юм алга. Ажлаа хийчихэд харин аав ээж хоол унд бэлэн хийсэн байна. Түүнийг нэдэж уучгаад гадуур гарч шийг кино үзэж бүжиг таамцх юм. Хинч хорих саа тавихгүй. Дандаа залуу байхгүй шүү дээ. Яах вэ? Нас тогтоод ирэхээр нэг юмтай болно үз? Насны залууд эрийн бол гэрийн зарц болохыг хүсэхгүй байна. Чи миний ярьсныг зөв ойлгоорой. Залуу занд наснда ирдэж аль дайралтсан бүхэнтэйгээ завхаарч шалиг самууныг эрхэмлэж байдгийн биш шүү. Зүгээр л үерхэж, хөгжин баясаж, инээч шуугж явахыг л эрхэм болгодог юм гэж үнэн санаанаасаа ярьлаа. Ханд түүний үгийг анхааран чагнаж байснаа. Залуунаас зүс царайндаа ирдэж явтал ардын дунд байдаг шиг өстэй толгоон цайраад ирэхийн үед үзэж харах хүнгүй болвол яа гэвэл Наржмаа инээмсэглэн толгоогоо цайхаас өмнө амжиж жаргах хэрэгтэй. Адилхан буурал толгойтой юм олдох байлгүй гэлээ. Хинч тоохоо болж буурал толгойт нь ч олдохгүй болвол яах вэ? Энэ талаар боддгоо. Тэгвэл хохин болно үз? Гэхдээ чи намайг хаа буух газараа мэдэлгүй өсөрч дэвхэрч явдаг царцаа гэж боддгийм биш үсттэй? Үгүй л дээ. Гэхдээ чи даанч гин нялхаараа байна. Чи цагаас өмнө нөхөрт гарснараа хашир томоотой болсон юм уу? Харин гинэн болоод л эрт хар хүнтэй болсон юм. За боли. Энэ талаар бид хоёрын санал нийлэхгүй юм байна. Тимээ маргалдаад яах вэ? Тийм ээ. Маргана гэдэг чинь ухаан цадалдаг юм. Би олон сайхан нөхдөдтэй хинтээ ч үерхэж байдаг ч гэсэн нэгэнтэж сэтгэлийн салам алдаж өөр нээгээгүй юм шүү. Хань болох хүнээ тэр олон дотроос ирж хайж яваа юм.
Нүдэнд сайхан харагдсан бүхнээ сайн гэж болохгүй. Чи бадарчтай ханил гэж намайг ятгах байна. Тэгвэл энэ бадарч чинь хэмб? Бөөн залны хөрөнгө, дамын панц чин. Чиний нөхрийн ажилдаг баазын орлогч дарга базар гэдэг хүнтэй төө загиу үерхдэг юм билээ. Бадарч хүүхнүүдийг зах дээр дамлан худалддаг, эд бараа шиг үздэг юм. Тийм хүнтэй ханилах гэж юу? За, одоо л чиний ухаан чин задарч зөв тийшээ эргэж байна. Бадарчтай ойрт гэж чамайг ятгахсан нь миний буруу. Чин санаанаасаа ажил хийх гэж манай үлдэрт орсон гэж би боддоггүй. Цагийн альсыг дагуулж ямар нэгэн юмнаас мултарч гарах гээд ажилчин болсон байлгүй. Тийм болоод ажлаа олигтой хийхгүй, ив нь олбол таслахыг бодно. Түүнтэй хин хүнийг татаж оролцуулахыг боддог юм. Үг ярианч бодлаантай. Ер нь л өөдгөө хүндээ. Базар дарахтаа үерхдэг гэвөө. Тийм ээ. Зах дээр дандаа хоёулаа цуг явж үйдэг юм. Надтай хид дайралтсан. Тэгвэл өөр хүнтэй нийлэхгүй юу? Өөр хэм бэ? Чиний сүдрм ягмартай нийл гэх нү. Тэр чинь чамаас өөр хэнийг ч тоохгүй. За болдоо. Чи яриа мэддэггүй юм биш үстэй. Тэр чинь чиний төлөө ёстой нүдэ ухаж өгөхөөс буцахгүй. Чи санаагаараа зөхөөж ярих дуртайгүй юм аа. Ямар ч гэмгүй томоотой хүнийг надтай холбож бодоод яана. Чамаагийн чинь овоо ухаантаа сэргэлэн гэж боддөг юмсан. Өөрийг нь сүүдэр шиг хэдэн жил дагаж дурлаж явдаг хүнээ мэддэггүй юм бол сохор амт юм. Үгүй бол надаас нуугаад байгаа мó. За боли. Ийм ярианд би дургүй шүү. Тэгвэл надад битгий заах гэдвэ. Харцуул чинь нэг юм уу хидэн сонгохтой байдаг юм. 10 хуруу тэгш хүн гэж байна уу? Байдаг бол би түнтэй суунаа. Олдох болов да. Олдохгүй бол 9 хуруу тэгш нь олдох байлгүй. Өдрийн нэг хагасын яндан газар дөргөөлн дуугарлаа. Хоёр хүүхэн сумжирсан яриагаа таслан цех рүүгээ уралдан оржээ. Ханд цэмбэнэх их зуураа Норжмогийн саяын ярьсныг бодож мягмар надад санаатай гэдэг нь үнэн болов гэж бодхоос түүний огт нь муу санаж үзээгүй яг л хүүхдийг шиг хөөрхөн алгнууд юм л бол нүрэ авлайлган ичэд зовж байдаг хүүхэд зан ярилцсан цагаан шүдэн сэтгэл татам ялтмхан хаашин санагдав. Үеийн бүсгүйгээсээ санаандгүй юм дуулаад худлаа байлгүй дээ гэж бодсон боловч би нэг дор хэдэн жил ажиллахдаа энэ намаа залуу өөртөө дурлаж байна гэж огт нь бодооч үгүй. Тийм сэжиг тааварч төрөөгүй шүү дээ. Норжмаа зүгээр тоглосон бизээ. Хүмбрээр л даажигнаж наргиж явдаг зангаараа намайг цаашлуулсан гэж бодлоо. Өнөөдөр Норжмаатайгаа элен далангүй зөндөө юм ярьсан нь түүний сэтгэлийг дэвэргэж орхижээ. Залуу наснантаа хантай болж нэг гэрийн аяыг харж суун гэдэг зовлонтой гэдэг үг ортой байх шүү. Би доржиг л гэж бодож хорвоод түүнээс өөр сайхан ч хүнгүй санагдаж өөрхөн намайг хайрын нүдээр харж хайр сэтгэлтэй болж болохгүй юм шиг санаж яваа шүү дээ. Тэгтэл тэр минь надаас гадна цэрмаг хөсөн мөрөөдөж түүнд дурлсан удаа би эр нөхрөөсөө өөр хүнтэй сэтгэлтэй болно гэж хизээч ботоогүй. Тэгж болохгүй гэж боддгийм. Тийм эргэж байхгүй гэд бат журмыг сагсаар яваа. Санаа сэтгэлээ бүрэн ойлгож хайрлаж дурлсан нөхрөөсөө урвж шарваж яаж болох вэ? Нэгэнд болж бүтнэ гэж бодоод тоонот гэртэ толгой холбож тостой тогоонд хошоо холбосон хүн чинь өөр бусдыг бодож бор зүрхээ шархлуулан явахын хэрэг байхгүй. Энэ бол зөвхөн миний аривхан хүслөө ер нь янаг амраг бүрийн хатуу сахих хуйлч юм уу? Амьдралын учир утгыг бүрэн ухаарч мэдэх гэгч хэцүү бэрх юм байна. За яах вэ? Би нэг насаараа нэг хүнтэй ханилна гэж шийдсэн болохоор наргаа наадам хөгжилт сэнгэл баг байлаач гэсэн түүнтэй үнэнч хэвээр үлдэнэ. Өөр ямар ч сайхан хархуу надад дурлаач гэсэн ханиасаа салж сарниж яасан ч болохгүй. Дорчтой жаргалтай сайхан аж төрн гэхэд нэг юм өгөөлөгдөөд дотоод байх шиг санагддаг нь юу юм бол? Норжмогийн хэлдгээр нэг хүний бөхс тэврээд үгүй мөн хамаагүй ярьдаг хүн шүү. Би чинь нөхрөөсөө уйдаж байгаа юм биш үз? Залуу сайхан наснда өөр хүнтэй ойртож үзхийг хүссэн болов. Тэгвэл би олон эрийн нүүр харж гар дамжихыг хүссэн
завхаа юм болох байхаа. Гэлээч бид Сэрмаага хизээч завхаа юм гэж бодохгүй шүү дээ. Тэр бол сэтгэлийн шархаа эдгээж төр зуурч гэсэн хатаж хэрэгсэн оюун ухаанаа тижих гэсэн бүсгүй хүний хүслэн гэж ботсон. Тэгвэл би тийм шаналн үзээгүй. Хүн амьдралыг янз бүрээр бодож, янз бүрээр үнэн цэгэндэг бололтой. Норжмаа хөнгөн хийсгэлэнч гэсэн бас өөрийн гэсэн бодолтой хүн. Төвний хамгийн сайн тал нь хизээч гунж гутахыг мэддэггүй, үргэлж инээн байсаж, цаваа сэргэлэн байхыг хүсдэг зан юм. Би түүн шиг хөвгчлөлтэй байхыг хүсвч болохгүй юм аа. Норжмаа шиг хүн юу боллоо гэж гунж явах вэ? Завлан үзээгүй, айлын эрх танх охин шүү дээ. Нэхэх машин дүнгэн тажигнаж, бүдвтэр утас гогцоорон хөврөн. Ханд бодолдон болж утас орооцолдсныг анзаарсангүй. Нэг харахнаа баахан утас хониролдон орооцолдож машин нь гацав. Машина шалвхан унтрааж орхиод утасныхаа орооцолтоо гаргах гэж оролдож байхдаа хэрэггүй юм бодох ийм л осолтой гэж өөрийгөө зэмлэв. Түүнийг инхүү мөнгнөж байхыг харсан насан яаран хурч ирээд утасны орооцолдоо гаргах зураа. Ахын минь ажил хийж байхдаа элдвэн юм бодож болдгүй юм. Чи заримдаа юм бодоод ажилдаа салгардах гээд байна шүү. Өнөөдөр чиний сэтгэл их л өмөрч хөдөлсөн шиг байна. Ганцхан тийшэн ширтэж бодол болоод байсан. Утсан орооцолдохыг ч анзаараагүй шүү дээ гэж зэмлсэн янзтай хэлэхэд ханд муухан инэв хийлэн миний багш ёстой сайн хүн шүү. Намайг дандаа харж хандаж байх юм. Сэтгэл хөдлөхийг ч амтахгүй мэднэ. Ийм хүнийг дагаж ажилчин болсон би үнэхээр азтай шүү гэж бодлоо. Багштайгаа хамжин байж утасны ээдрээ гаргаад нөхдөсөө хоцорсноо нөхөж гүйцэх санаатай дэмий юм бодгоон болж зай завсаргүй хөөрөх утаснаас хараагаа ус салган нэхэж эхлэв. 17 дугаар хэсэг төгсөв.